Их Монгол улсын хаан Чингис би уурлана. Гүрэн улсаа байгуулах их жосоонд морд минь хоёр эр загас миний жинхэнэ жигүүр байсан. Тэдний хурд хүч халуун урам зориг надад аяндаа Нисадыг дагуулж амь насыг минь ч нэгэн аварч байсан. Энэ хоёр загас морь бос миний амьдрал алдрын замтай сашгүй холбогдсон хувь тавьсан минь түшиглэгч баатар нөхөд юм. Эцгийн сургаал бол гэрийн голомт өгөөд хэрв та үүнийг унтраавал таны үндэс тасрах болно. Хуульд захирагчид улсыг байгуулна. Хуулийг зөрчигчид улсыг суйруулна. Барайхад минь хэл болж, хазайхад минь тушиг болж, халтирхад минь тах болж, Халамж тус хүрхэхээ хайр талах минь мунхаг хилэнгээс илүү муу дайсан байдаггүй. Эрхэм итгэл олон боловч халуун амийг хамгаас хайрлалаарай. Хатуужиж явбал хамагт хэрэгтэй. Ариун явбал ашид тустай гэж сургасан ажээ.